Сайхан үзэгч та бүхэнд амралтын өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн сайхан амарцгааж байна уу? Таны эрүүл мэндийн боловсрал, мэдлэг мэдээлэл олгох зорилготой эрүүл амьдрал нэвтрүүлэг амралтын бие нэм гарагт та бүхэнд хүрдүүлээ. Энэ удаад уламжлал ясаараа шинэ дугаараа үүрэхэд бэлэн болсон байна. Нэвтрүүлгийнхаа зочны ярилцлагын болон бид амьсгалын өрөвсөлт өвчний талаар ярилцахаар Штатаниш фарм компани эмч төлөөлөгчтэй ярилцсныг та бүхэн ярилцлагын болонгоос хүлээн авч үзээрэй. Харин зөвлөгөө мэдээллийн болондоо бид хүүхдийн сүн шүдний талаар гарчилгаа болоод сүн шүдний за мөн ургаж байгаа үед нь хэрхэн юуг анхаарах вэ гэдэг талаар PDIC эмнэлгийн эмчтэй ярилцсан ярилцлагыг та бүхэн хүлээн авч үзээрэй. Үзэгчтэй амралтын өдрийн мэндийг хүргэе эрүүл амьдрал нэвтрүүлэг ярилцсан болон эхлэж байна. За бид өнөөдөр амьсгалын зам өрөвсөлт өвчний талаар үзэгчтэй мэдээллийг хүргэхээр Штатаниш фарм компани эмч төлөөлөгч Алтан дагс эмчийг урьж оролцуулаад байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе амралтын өдөр айдуудаа сайхан өнгөрүүлж байна уу? Сайн байна уу? За үзэгчтэй бас энэ өдрийн мэндийг хүргье. Амьсгалын замын өрөвсөлт өвчлөл гэж юу хэлж байгаа юм бэ? Урьдчилан сэргийлэхдээ юуг анхаарах ёстой юм бэ? Нэгэнт өвдсөн бол ямар юм бэлтгэлийг хэрхэн яаж хэрэглэх ёстой юм бэ гэдэг талаар дэлгэрэнгүй мэдээллийг хамтран хүргэхээр бас таныг урьж оролцуулсан байгаа. Тэгэхээр амьсгалын замын өрөвсөлт өвчин гэж юу нь яг юуг хэлж байгаа юм бэ гэдгээс яриагаа эхлэе. Амьсгалын замын өрөвсөлт өвчин гэдэг маань хүний амьсгалын замын эргэтэн тогтолцоог хамарсан өвчлийг хэлж байгаа шүү дээ. Амны хөндөгөөс эхлээд түнг, хоолойд, уушиг гэдэг энэ мар бол амьсгалын зам болж байдаг. За тэгэхээр амьсгалын замын өрөвсөлт өвчин ямар үед илүү идэвхждэг вэ гэхээр жилийн 4 улиралд бол энэ өвчлөл байдаг. Гэхдээ хөдөн сэрүүний улиралд бол илүү их тохиолддог байгаа. Яагаад гэвэл тухайн үед бол цаг ууртай холбоотой хүмүүс бол хувцас тохируулж өмсөхгүй байна, тийм ээ. Ялангуяа намар энэ орой болсон энэ үед болохоор нөгөө харшил илүү хөдөлдөг, тийм. Мөн агаарын бохирдол их нэмэгдэж байна. За амьсгалын замын өрөвсөл нэгэнт тухайн өндөр тохиолдох юм бол хамгийн түрүүн хамгаалах хурал буюу ханиалга эхэлдэг. Дээрээс нь халуурдаг, өрөвслийн процесс болоод идэвхжиж ирдэг. Тэгэхээр дотроо бол ингээд ханиалга гэдэг маань яг амьсгалын замын өрөвсөлтөө бол хамгаалах хурал гэдэг хүний биеийн махбодын. Тухайн амьсгалын замд тэглэсэн гадны биетийг зайлуулах тийм хариу урал гэдэг хамгаалах урал. Жишээлбэл өрөвсөлт өвчний үед бол цэр салсаар л өглөрөн штэ тийм ээ амьсгалын зам. Тэгэхээр түүнийг гадагшлуулахын тулд ханиалгадаг. За ханиалган дотроо бас хэд хэдэн янз байдаг. Нойтон болон хуурай ханиалга гэж байдаг. За нойтон ханиалгана гэвэл мэдээж өвчний амьсгалын замын өрөвсөлт өвчнийхаа хурц цочмог үед нь илүү цэр салс их ялгардаг тийм ээ. Түүндээ түүнийг гадагшлуулахын тулд ханиалга их олширч ирдэг. За хуурай ханиалга гэх юм бол ямар үед илүү үүсдэг вэ гэхээр амьсгалын замын өрөвсөл нь амдаад ирэнгүүт ханиалга нь тасрахгүй ингээд өрөөжлээд байдаг. Тэгээ энэ юутай холбоотой гэхээр түрүү хэлсэн байгаа тийм ээ амны хөндөй, уушиг тэгээд энэ амьсгалахад оролцдог бүх хэсгүүд маань чочирж ирдэг. Жишээлбэл хавирга завсрын мэдрэл байж болно тийм ээ. Тэр ханиалгыг удирддаг тэр төвүүд маань бас их чочирж ирдэг байхгүй юу. Ханиалгын төвч гэж хэлдэг. Анагаахын хэлээр бол тийм. Эдгээр маань их чочирсноос болж ингээд хуурай ханиалга эхэлдэг байгаа. За яг энгийн хүмүүст ойлгомжтой хэлэх юм бол хуурай ханиалга ямар тохиолдолд илүү тохиолддог вэ гэвэл их тоосчлолтой орчинд ажилладаг тийм ээ. Хөдөлмөр эрхэлдэг хүмүүс байж болно. Эсвэл нөгөө эмийн процесс шалтгаалсан тийм ээ. Тэгэхээр зарим хүмүүс хэлдэг шүү дээ нэг яг тэр даралтны тэр эмийг уухаар л ингээ ханиалгаад эхэлж байна. Эмийн гач нөлөөнөөс болоод ханиалгаж эхэлдэг. За мөн химийн бодистой харьцдаг хүмүүс гэж болно. Ажлын нөхцөл тийм ээ лабораторийн нөхцөл, ажил хөдөлмөр эрхэлдэг хүмүүс маань бас мөн жоохол ханиалга амьсгалын замын өрөвсөл илэрх юм бол ханиалга нь зогсохгүй байх жишээ нэ. Гүтэн сэрүүний улирал эхэлж байгаатай холбоотойгоор, утааны улирал эхэлж байгаатай холбоотойгоор ханиаднаас урьдчилан сэргийлье гэж бодож байгаа үзэгчтэй зориулаад та эмч хүний хувьд ямар зөвлөгөө хүргэх вэ? За юуны өмнө яг цаг ууртаа тохируулаад дулаан хувцдах хэрэгтэй. Дархлаагаа бол сайн байлгахын тулд хоол хүнсээ тохируулах хэрэгтэй тийм ээ. Шүл устай халуун хаалцаа идэж явах хэрэгтэй. Массажуудаа хийж болно. Тэгээ инхэл хангалттай. Тэгэхээр бага насны хүүхдэд үл эцэг эхчүүд маань хэрхэн энэ амьсгалын зам өрөвсөлт өвчнөөс сэргийлэх ёстой гэдэг юм бэ? За мэдээж гэрийнхаа тасалгаа тийм ээ жишээлбэл цэцэрлэгч байдаг юм адилхан шүү дээ. Нэг цаг дотор 15 минуттай агааржуулалт явуулаад салхивч онгойлгох тийм ээ. Дээрээс нь их эцгүүд нь хувцлалтан дээр нь анхаарчин тийм ээ. Багш нар бол нөгөө чигтэй цэвэрлэгээ хийчин, агааржуулалтаа ойр ойрхон хийчих болно. Тоол хүнсэндээ илүү амьд юм агуулсан бүтээгдэхүүнийг
одоо оруулж хэрэглэж болно. Тэгвэл одоо та бүхэн өнөөдөр бас үзэгчтэй танилцуулахаар нэг юм бэлтгэлийг авчирсан байгаа л да. Штада Ниш фарм компанийн хувьд бол монголчуудад олон төрлийн өвчлөлтөнд зориулаад аль болох хор нөлөө багтаа, аюул багтаа юм бэлтгэл бүтээгдэхүүнтэй бас танилцуулж санал болгоод байгаа тийм ээ. Тэгэхээр өнөөдөр та бүхэн хуурай ханиалган зориулаад нэг амидус гэх юм бэлтгэлийг сиропыг бас үзэгчтэй танилцуулахаар авчирсан байгаа. Энэ бүтээгдэхүүнийг та манай үзэгч танилцуулах уу? Яг ямар төрлийн ханиалганд илүү үр дүнтэй вэ? За амидус нэртэй энэ бэлтгэл маань бол зөвхөн хуурай ханиалга. Ханид томооны тийм ээ. Одоо ханиалгах зовир нь багасахгүй. Шүн нойргүй ч гэж хэлдэг зарим хүмүүс. Маш зовлонтой тийм нэг салахгүй хуурай ханиалганд бол зөөлж олноо. Тэгээд энэ бэлтгэл нь жоргуу бэлтгэл байгаа. Жоргуу гэхээр хүн одоо эмэн сангаас болоод шууд авах боломжтой тийм ээ. За хэлбэрийн хувьд бол сиропын хэлбэр байж байна. Тэгээ мөн шахмал хэлбэр нь хоёр янзын тунтай байгаа. Шахмал хэлбэр маань 20 мг, 50 мг. Хүүхдийн болон насанд хүргэсэн тунтай. За сиропын хэлбэр маань бол 200 мл-ээс авлагдсан. 3-аас 6 насны хүүхдэд бол хэрэглэж болох ийм боломжтой. Хуурай ханиалганд хэрэглэнэ гэж байна. Тэгвэл хэрхэн яаж хэрэглэх вэ? Энэ бэлтгэлийг хэрэглэхдээ юуг анхаарах вэ? Бага насны хүүхдүүдэд бол энэ сиропын хэлбэрийг нь та зөвлөж байна шүү дээ, тийм ээ. Тэгвэл хэдий хэр тунгаар хэрхэн яаж хэрэглэх вэ? За бага насны хүүхдэд 3-аас 6 настай хүүхдэд бол энэ маань өөрөө бол нөгөө нимбэгний амттай тийм тааламжтай амттай үнэртэй бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр 15 мл-ээр юу энгийн нөгөө цайны халбаар цайны албагчил 15 мл байгаа. 3 удаа өдөрт 3 удаа уулгаж болно. Тэгэл ер нь 5-аас 6 хоног. За дээдлэн 7 хоног гэж болно. За шахмал хэлбэрийг болохоор 20 мг тунгаар нь 6-аас 12 нас хүртэл хэрэглэж байна. Тэгвэл зөвхөн хуурай ханиалганы үед хэрэглэх үү? Дүнгиж ханиад эхэлдэг нэг үе байдаг шүү дээ, тий? Бие эвгүрхэд л жоохон нэг юм шинж тэмдгүүд илрээд эхэлсэн үед нь хэрэглэж болох уу? Нэг бол яг зөвхөн хуурай их ханиалгаж байгаа үедээ хэрэглэх хэрэгтэй юм уу? Ер нь бол яг ханиалгын ихэнх үедээ болохоор яг үргэлжлийн эсрэг үндсэн эмчилгээ бол явагдана. Тийм ээ? Тухайн үргэлжлийн үндсэн эмчилгээ явагдаад нөгөө ханиалга маань ерөөсөө тасрахгүй, зовиртой, үргэлжлээд тах юм бол ханиалга дарах юм сонгож авч хэрэглэдэг. За тэгвэл энэ хүү амидус гэх юм бэлтгэлийн давуу тал нь юу юм болоо? За энэ бэлтгэлийн маань давуу тал нь гэх юм бол тухайн одоо амьсгалын замын халдвар авсан хүмүүс чинь мэдээж хамгийн түрүүнд л амьсгаланд авчтаал нэг өвчтөл төрчин дутагдал ороод тиймэрхүү нөхцөл байдал байна шүү дээ. Тэгэхээр энэ тухайн хүнийхээ амьсгалыг дарангуулахгүй. Ханиалгын төвд сонгомлоор үйлчлэл ингээд ханиалга рефлексийг л дарж өгдөг. За мөн хим физикийн чочруулаар үүсгэж хуурай ханиалга дарж. Химийн чочрол гэхээр нөгөө энэ дэр бол хамгийн түрүү эмийн бодисыг авч болно. Зарим эмийн бодисыг уухаар хүн ханиалга дэнэгдэг штеп. Тэр тохиолдолд хэрэгж болно. Эсвэл нөгөө химийн бодистай байнга харьцдаг тийм нөхцөлд ажиллаж исэн хөдөлмөр эрхэлжсэн хүмүүс байдаг штеп. Лабораторийн нөхцөлд эмийн химийн бодисд уралцтай харьцаж исэн. Тийм хүмүүс одоо маш их хуурай ханиалга үүсгэж тэр үед бас хэрэгж болно. За мөн зарим хүн хэлдэг те нэг л тийм нэг цээж урсан ямар ч цэр саас гарахгүй мөртлөө одоо хуурай ханиалгаад байна гэдэг. Яг тэр тохиолдолд хэрэглэх юм бол тухайн хүний ханиалгыг ингээд өөрөөр хэлбэл чиглэж өгөөд цээж хөндөрлөх зовирыг багасгаж өгдөг. Ийм онцлог даваа. Их ханиалгаад хар цээж бүр их хөндөрлөх шүү дээ. Хамаг булчин өвдлөө гэж ярьдаг шүү дээ тийм. Тэгэхээр энэ эмийн үйлдэл маань одоо хурдан эхлээд удаан үргэлжилдэг. Тухайн эмийг уухад 30 минутын дараа эмийн үйлдэл эхэлнэ. Тэгээд 12 цагийн туршид үргэлжилдэг байгаа. За мөн дасал хамаарал үүсдэггүй. Энэ бэлтгэл маань өөрөө одоо эмийн ангиллын хувьд бол опийн төрөл буюу хар тамхины бүлэгт ордгоо учраас тухайн хүндээ дасал хамаарал үүсэхгүй. Дээрээс нь гидсний хөдөлгөөнд нөлөөлөхгүй. Өтгөн хатах ч юм уу. За зарим юм хэрэглэхээр бас тэгвэл тийм шинж тэмдэг илэрдэг юм байна тийм ээ. Хатах ч юм уу гүйлгэх гэсэн тийм одоо нөлөөлөл байхгүй. За бид ямар нэгэн хоримтлал үүсэхгүй. Бид хортой биш. Тийм. Зарим юм бол бид ингээд хоримтлагдаад биеэс одоо бүрэн ялгаж гадагшлахгүй. Тэгээ хүнд одоо хортой нөлөө өгчүүдэд. Тэгэхээр энэ юмын хувьд бол бид хоримтлагдахгүй. Ийм онцлогтой байгаа. За удаан хугацаар хэрэглэхэд зарим юм даслан үүсчдэг гэдэг байдаг тийм ээ. Тэгэхээр энэ юмыг хэрэглэхэд ханиалга нандах үйлдэл нь хадгалагдана. За тэгээ бас нэг онцлог тал бол нөгөө чихрийн шижинтэй хүндээ зөөлж болох боломжтой. Сахар өвчтөй хүмүүсээс хэрэглэх тохиолдолтой юм байна. Сахар орлуулагч агуулаагүй учраас чихрийн шижинтэй хүнд хэрэглэж болно. Тэгвэл энэний бэлтгэлийг яаж хэрэглэх ёстой вэ? Энэ имийг ууж хэрэглэхэд бол түрүү хэлсэн байгаа тийм ээ 3-аас 6 наснда 15 мл-ээр өдөрт 3 удаа ууж хэрэглэнэ. За 20 мг-ийн шахамлыг нь бол 6-аас 12 хүртэл наснд 1-2 ширхгээр болгоно. Жажлахгүй, залгиж болгоно. За
12-аас 18 нас хүртэл бол 50 мг-ийн тунгаар нь бол өгч болно. 2 ширхгээр өглөө орой залгуулчихна. За насанд хүрэгчдэд бол 50 мг-ийн тунгийн мөн 12 цагийн зайтай. Өдөртөө ерөөсөө өглөө оройд л нэг 12 цагийн зайтай орой нэг залгуулна гэсэн үг. Залгуулна гэдэг нь бас өөр учир холбогдолтой учраас залгуулна гэж ярьж байгаа тийм ээ. Зарим нэмийг зажилж уудаг, зарим нэмийг залгиж уудаг нь ер нь ямар ялгаатай юм бэ? Маш зөв асуулт байна. Тэгэхээр Omnitus гэдэг энэ бэлтгэл маань одоо бол эмийн үйлдвэрлэл бол маш нарийн технологиор явагддаг болсон тийм ээ. Компьютерийн одоо юугаар програмчлагдаж тэгж одоо хийгдэг болсон шүү дээ. Тэгэхээр энэ бэлтгэлийн үндсэн үйлчлэгч бодис маань одоо ингээд мөхлөг хэлбэрээр агуулгаддаг. Тэгэхээр энэ үйлчлэгч бодис маань ингээд зайлгуулад жажлахгүйгээр залгиж уух онцлогтой. Яагаад гэвэл энэ агуулгадж байгаа энэ мөхлөгүүд маань 1 2 юм 3 үештар задарч дистарал нь задардаг. Инхээр 12 цагийн туршид эмийн үйл татгалагдчихэрдэг. Эмийн үйлдэлээ удаан байрдаг гэж ойлгож байна тийм ээ. Тэгэд ийм бүтцтэй учраас л залгуулж болгоод байгаа юм. Одоо эдгээр юмнуудыг ууж хэрэглэхдээ хоолунд эзнийхаа дараа хэрэглэх үү эсвэл өмнө хэрэглэх үү? За ер нь аль жимийн бодисыг бол өлөн үедээ бас хэрэглэх нь зохимжгүй тийм ээ. Тэгэхээр хоолны дараа ууж болно. Тухайн тэгтэл яг өглөө орой гэсэн тухайн нэг цагийн юу байна штэ тийм ээ. 12 цагийн туршид байна. Одоо өглөө жишээлбэл 8 цагт уулаа гэж бодоход заавал 12 цагийн дараа ер нь нөгөө ямар ч юм бэлтгэлийг ууж хэрэглэхдээ цагийн нарийн хуваарийг сайн барих хэрэгтэй. Тэгэх юм бол илүү их үйлчлэн сайн болдгоо гэдэг шүү дээ тийм ээ. Яг эмчийнхаа зөвлснөөр л уух хэрэгтэй. 6 цагаар уу гэсэн бол яг л 6 цагаар 12 цагаар уу гэсэн бол 12 цагаар нь луун 6 цагаар уу гэсэн эмийг одоо 12 цагаар уух юм бол нөгөө эмийн үйлчлэл нь одоо аль хэдийн зогссон тийм ээ. Тухайн бактери нь эргээд одоо идэвхжиж эхэлж байгаа тийм ээ. Тэгэхээр нөгөө өрөвсөл чинь хурдан хугацаанд дарагдахгүй байх. Ийм онцлогтой гэдэг л да. Нэвтрүүлэг маань үзэгч та бүхэнд өргөжлөн хүрч байна. Тэгвэл бидний та бүхэндээ танилцуулж байгаа нөхөө Omnitus гэх юм бэлтгэлийг одоо хэрэгжилж болохгүй ямар тохиолдол байна вэ? Ямар хүмүүстүүд хэрэглэхийг хоригддаг вэ? За тэгэхээр хэрэгжилж болохгүй ямар тохиолдол байх вэ гэхээр нэгдүгээрт бол энэ жирэмсний 1-р 3 сар гэж хэлж байна. Энэ үед бол хэрэглэхгүй. Тэг яагаад хэрэглэхгүй вэ гэхээр энэ үед бол ураг бүрлэж байгаа учраас аливаа эмийн бэлтгэлийг бол ер нь хэрэглэхийг хоригддаг. За хөхөл ээжүүд бас хэрэгж болохгүй. За 3 хүртлийн наснд хүүхдэд бол хэрэглэж болохгүй байгаа. Жирэмсний 2 дугаар хагасаас эхлээ хэрэглэж болно. За тэгвэл энэ эдгээр одоо хөхүүл ээж ч юм уу хүүхд 3 настай хүүхэд санамсаргүй одоо аваад энэ эмийг ч юм ингээ уучих юм бол аюултай юм бол байхгүй. Тэгээ судалгаанд хамрагдаагүй учраас эсрэг заалтанд бол оруулсан байгаа. За мөн месасл хийлгчлээ оюутал тавьсны дараа тухайн оюутал маань задарчих гад их хэцүү. Зөөртөөс ханиалах эхэлдэг. Хий ханиалга бас байдаг хаалганы дараа. Тэгэхээр энэ маань одоо хаалганы оюутал задрах хүндрэл өгдөг учраас месаслын эмчнэр бол маш одоо их зөвлөдөг байгаа. Хаалганы дараа оюутал задрахаас сэргийлж энэ бэлтгэлийг ууж хэрэглэдэг. За хуурай ханиалганы үед хэрэглэх тохиромжтой Omnitus гэх юм бэлтгэлийг өнөөдөр бид үзэгчдэд зориулаад танилцууллаа. За та бүхэн бас энэ бэлтгэлийг авч хэрэглэх юм бол шүн унтаж чадахгүй зовирлож хий ханиалгаж байгаа үед хэрэглэх юм бол илүү тохиромжтой юм байна. За насанд хүрсэн хүмүүс бол өглөө оройд 12 цагийн зайтай 5 хоног уухт бол ханиалга бүрэн намданаа гэж. За хүүхдийн хувьд бол энэхүү сиропнаас авч хэрэглэх юм бол элдв хаашрал нөлөө өгөхгүй. За мөн нэмбигний амттай учраас хүүхдэд уухад илүү их тохиромжтой таатай санагдана гэдэг юмч маань хэллээ. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархийг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран хэлтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Та нас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих хэлтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийн зөв боловсон өнгөрүүлж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Манайх нүрс төлдөг, манайх бамбрын шиг төлдөг цаг өнгөрсөн. Манайх шалны халаал тавьсан. Ороод ир наашаа. Цаа. Өтгөх орж байгаа манайх сэрүүхэн. Шалны халаалтыг үздэг. Тэгсэн ч гэсэн сэрүүхээ. Хойло манад орох уу? Би гоолхот болчих. Үгүй чи олны мэдгээр нь минь зандихыг тавиулахгүй. Монгол орны цагийг зориулсан захиалга хийж байна. Мэргэжлийн инженерүүд нь суурьдуулаад өгч байна. Мэргэжлийн байгууллагын зөвшөөрөлтэй гэж боддоо. Эрсдлийн даатгалтай, эрчим хүчний хэмнэлттэй.
Байгаль эколого үр хөвгтийн эрүүл мэндийг болсон ч гэсэн чанартай шатны халаалтан дээр юм байна. Минжсан. Kaplan Kids Kindergarten Daycare Америкийн анхны Kaplan-ы сургалтын арга барилыг нэвтрүүлсэн анхны өдөр өнжүүлэх цэцэрлэг инхри бяцхан үрсээ бидэнд даатгаарай. 1-5 дугаар ангийн өдөр өнжүүлэх ажиллаж таны хүүхдийг сургуулиас авах хүргэж өгөх үйлчилгээтэй Kaplan Kids цэцэрлэгийг сонгоно гэдэгт бид найдаж байна. Манай хаяг Баянгол дүүргийн 5 дугаар хороо 45 дугаар байрны чанга хурд Kaplan Kids цэцэрлэг өдөр өнжүүлэх байрлаж байна. Холбоо ойрох утас 77 55 78 95 75 79 27. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. За үргэлжлүүлээд үзэгчдэд танилцуулах дараагийн бүтээгдэхүүн нь болвол хамар угаах бэлтгэл байгаа тийм ээ. Одоо бол хавар намрын цагт ялангуяа харшил нөлөө хийхсдэг, ханиа томуу хийхсдэг. За мөн өвлийн утаатай илрэл ирж байгаатай холбогдуулаад ханиалгах ч гэсэндээ хийхсдэг шүү дээ. Тэгэхээр энэ үед бас хэрэглэх тохиромжтой хамрын угаалгыг манай үзэгчдэд дэлгэрэнгүй танилцуулж өгөхгүй юу бас. Одоо энэ бэлтгэлийг бол хамар угаах одоо хамрын ариун цэрээс сахих зорилгоор яг ханиад хүрэх гэж байгаа одоо нэг жоохон эвгүй оргиод байна тийм ээ. Тийм урьсан шинж тэмдэг илрээд байгаа үед дөнгөж ханиадны шинж тэмдэг илрээд ингээд тэр хүнд бол хэрэгжилж болно. А мөн эсвэл ханиад бүр хүрцэн хүн дээр бол нөгөө өрслийн шингэнэ галтарчлуулахын тулд хэрэгжилж болно тийм ээ. За мөн эсвэл харшил байн харшил хүрчдэг. Тэгээд жоохон тонгоохоор л ингээд тухар нь ингээд янгинаад өвддөг штэ тийм ээ. Харшилтай хүмүүс бол хамрын дайвар хүндийн архаг өрөвсөлтэй хүмүүс хэрэгжилж болно. Эсвэл чихамар хоолой мис аслалд орсон хүн байж бол хамрын ариун цэврээс сах шаардлагатай байдаг. Тэр тохиолдолд бол бас авч хэрэгжилж болно. За тэгээд энэ хэд хэдэн төрөл байдаг байгаа. Тэгэхээр аквалор порте, аквалор норм гэж байна, аквалор беби гэж байна тийм ээ. Хүүхдийн тоон бол 2 янз. Одоо зөөлхөн одоо дүүш ингээд зөөлөн угаадаг, хамрын хүндийг угаадаг. Энэ хэлбэр байж байна. А энэ болохоор хамрын тусаалга байгаа. Яг няраа хүүхдэд хоёуланг нь бол дөнгөж төрсэн цагаас эхлээд бол хэрэгжилж болно. А энэ тусаалга хэлбэр нь болохоор одоо хүүхдийн нэг нус хатчаад байдаг тийм ээ. Нус хатчаа тэгээд одоо ухад цэвэрлэхэд хэцүү, хүүхдтэй төвхтэй ээжид хэцүү байдаг. Тэр тохиолдолд бол энэ яг энэ аквалор капли гэдэг нь аваад тусаалгаар нь хэрэгжилж болно. Тусаач юм бол хамрын нэг хатсан бас өөрөө нусын цэвэрлэл хүчин. А энэ болохоор хүүхдийн хамар нь битүүрээд нэг унтаж чадахгүй хүүхд нэг яраглаад байдаг тийм. Яг тэр тохиолдолд бол энэ беби гэсэн зөөлөн дууш хэлбэрийг бол хэрэгжилж болно. За энэ норм гэдэг нь болохоор түрүү насан туршид бас л одоо насан туршсан хүмүүстэй хамар битүүрэх ханиаднаас сэргийлэх зурмаар бас хэрэгжилж болно. За энэ бол бүрэн одоо хамар битүүрээд байгаа үед форти гэдэг нь илүү одоо сонгож хэрэгжилж. За эдгээр та бит хоёр өнөөдөр ярилцсан энэ бүтээгдэхүүнүүд энэ бэлтгэлүүд маань ер нь одоо хэрэглэхэд ямар нэгэн одоо анхаарах зайлшгүй анхаарах зүйлс гэж байна уу? Жишээлбэл зарим нэг юмуудыг хамтд нь хэрэгжилж болохгүй гэсэн тохиолдлууд бас байдаг шүү дээ. За тэгэхээр бусад эмийн бэлтгэлтэй бол хамт хэрэглэхэд ерөөсөө хориглох юм байхгүй. Бас нэг онцлог юу гэхээр энэ бүтээгдэхүүн маань ер нь Франц улсын эрэг орчмын далайн усаар найруулсан бүтээгдэхүүн байгаа байхгүй юу? Яагаад заавал тэр хавийн одоо далайн усаар найруулсан бэ гэхээр хамгийн их хүчил төрөгчөр баялаг тийм хэсэг байд юм байна. Тэр усаар найруулсан байгаа. Тэгээ бүтээгдэхүүний хувьд бол таглаа ингэж автоматар хаагддаг. Тэгэхээр доторх агуулмж нь бохирлогдохгүй. Нэг гэр бүлд одоо хэдэн хүнч хэрэгжилж болно. Одоо нөгөө ханиад хүрх гээд эвгүй оргоод байгаа хүнч хэрэгжилж болно. Яг л нус цэрнэр ялгараад байгаа тэр хүндэрсэн үед хэрэгжилж болно. Тэгээд нэг авцсан байхад хэд хэдэн хүн хэрэглэх боломжтой. Дээрэс нь хүүхдүүд маань тэрийг дагаад бас хамраа угаагаа заншиж штэ тийм ээ. Тэгэхээр бас хүүхдүүдийг бас зөв дадалд сургах ийм бас ашигтай талтай байна. Тэгээ ер нь хамрын дайвар хүндийг архаг өрөвсөлтэй хүн бол өглөөдөө нэг цэвэрлжээд тахад тухайн хүний маань одоо амьсгалыг чөлөөлж өгнө, өрөвслийг бас намдааж өгнө. Одоо жишээлбэл харшилтай хүн гэхэл зөвхөн харшлын юм авах биш. Заавал хамрын дайвар хүндийг цэвэрлж явах юм бол тухайн хүндээ эмчилж хүмүүс цэвэрлүүлээд байдаг штэ. Тэгхгүйгээр гэрээ заавал эмчилж боломжтой. Одоо эмнэлгийн мэрэгчлэлний тусламжгүйгээр гэртээ цэвэрлэх, хамраа цэвэрлэх боломжтой болж. Энэ маань өөрөө ингээ юм зөөлөн даралттайгаар цаанаас ингээ болооныг ингээ дарахад даралттайгаар ингээ одоо энэ дайвар хүндийг ингээд одоо юу гэдгийг ингээд нэг урсгалаар ингээд нэг хамрын нөхөрөө оруулаад ингээд хэрэглэхэд нөгөөгөр нь гарах байхгүй юу? Даралттайгаар ингэж угааж өгч байгаа учраас тухайн хүнд аюу амар. Одоо ингээд хамар битүүрчээд ахал цэвэрлэхэд аюу хэцүү байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр энгийн усаар цэвэрлээд бол тэр нөгөө хамрын энгийн усаар цэвэрлээд намжихгүй тий. Одоо аквалор горло гэж байдаг.
энэ маань болохоор нөгөө хоолоо угаадаг. Одоо их айгүй маш амархан ингээд дандаа л хоолоо нөгддөг хүмүүс байдаг тийм ээ. Тэгэхээр нөгөө одоо эсвэл мэрэгжлийн дуучид байдаг. Байнга одоо хоолоо одоо ариун цэврээр сахих хүсэлтэй, шаардлагатай хүмүүс байдаг тийм ээ. Тэр хүмүүс зориулсан аквалор гоорло гэж байдаг. Тэрийг болоод нөгөө хоолоогоо ингээд цацаж угаадаг. Тэгэхээр нөгөө гүйлсэн булчирхаан өрөвслээс сэргийлж болно, эсвэл эмчилгээ болчих үн бас хаж байгаа юм тийм ээ. Тухайн бохирлогцон тэр хэсийг бол цэвэрлж угааж өгөх нь шүү дээ. Тэгвэл эдгээр бүтээгдэхүүнүүдийг үзэж байгаа үзэгчид маань хаанаас судалдаж авах боломжтой вэ? За тэгэхээр Штата ниш фармын дистрибьютор Монос фарм байна, Энто гэсэн одоо сүлжээ эмийн сангууд байна шүү дээ. Тэр эмийн сангууд маань байгаа мөн анар ариучих, гүн тулга эмийн одоо ийм бөөний төвөд манай одоо харилцагч нар байгаа. Тэгэхээр эмийн сангууд хэрвээ татаж авах юм бол тэдгээр эм хангар нийлүүлэх төвүүдээр бол дамжиж захиалга өгч авч болно. Энгийн хүмүүс мал одоо Монсын эмийн сан бол бас их олон салбартай олон байдаг шүү дээ. Тэгэхээр Монсоос авах боломжтой, Энтогийн эмийн сангуудаас авах боломжтой. Тэгэхээр гүн тулга фармын эмийн сангуудаас авах боломжтой. За өнөөдрийн манай нэвтрүүлэгт амьсгалын замын өрөвсөлт өвчлөлийн талаар за энэ өвчлөлийн үед ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх ёстой тийм бэ? За хэрвээ та хуурай ханиалгаар өвчлөөд байгаа бол энэ тохиолдолд хэрэглэхэд илүү их тохиромжтой Штата ниш фармын оруулж ирсэн Omnitus гэх шин төрлийн бэлтгэлийг үзэгч та бүхэнд танилцууллаа. За мөн гэрийн нөхцөлдөө хамар угааж цэвэрлэхэд тохиромжтой аквалор гэсэн бэлтгэлийг бас үзэгчдэд танилцуулсан байгаа. За өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочны ярилцлагын болонд Штата ниш фарм компани эмч төлөөлөгч за алтан тоогсогч маань оролцож та бүхэнд дэлгэрэнгүй мэдээллийг хүргэлээ. Ингээд нэвтрүүлэгтээ манд хамтран ажилласан та бүхэнд баярлалаа. За баярлалаа. Харин эрүүл амьдрал нэвтрүүлгийн маань зочин ярилцсан бол энэ төрөд өндөрлөж байгаа л үргэлжлүүлэн зөвлөгөө мэдээллийн болонгаар нэвтрүүлгийг хүлээн авч үзээрэй. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар Танайх нүүрс төлдөг, манайх бамбрын шиг төлдөг цаг өнгөрсөн. Манайх шалны хадаар тавьсан. Ороод ир наашаа. Цаац. Өтгөх орж байгаа манайх сэрүүх. Шалны хадаалтыг үздэг. Тэгсэн ч гэсэн сэрүүхээ. Хойло манад орох уу? Пэх. Би голох тооч. Үгүй чи олны мэдгээр минь замдыг тавиулахгүй. Монгол орны цагийг зориулсан захиалга хийж байгаа. Мэргэжлийн инженерүүд нь суурьдуулаад өгч байгаа. Мэргэжлийн байгууллагын зөвшөөрлөлтөд боддоо эрсдлийн даатгалтай эрчим хүчний хэмнэлттэй. Байгалийн реклама өрөө бүтээх эрүүл мэндийг бодсон ч гэсэн чанартай шалтгаан хадгалтын дээр юм байна. Мэнчсэн. Kaplan Kids Kindergarten Day-аар Америкийн анхны Kaplan-ы сургалтын арга барилыг нэвтрүүлсэн анхны өдөр өнжүүлэх цэцэрлэг инхри бяцхан үрсээ бидэнд даатгаарай. 1-5 дугаар ангийн өдөр өнжүүлэх ажиллаж таны хүүхдийг сургуулиас авах хүргэж өгөх үйлчилгээтэй Kaplan Kids цэцэрлэгийг сонгоно гэдэгт бид найдаж байна. Манай хаяг Баянгол дүүргийн 5 дугаар хороо 45 дугаар байрны чанга хурд Kaplan Kids цэцэрлэг өдөр өнжүүлэх байрлаж байна. Холбоо ойрох утас 77 тэгтав 78 тэгтэг 95 75 79 27. үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. За бид уламжлал асараа PTS эмнэлгийн зорин ирээд үзэгчдэд эрүүл мэндийн зөвлөгөө мэдээллийг хүргэх ирсэн байна. Өнөөдрийн тайтерын сонгож авсан сэдэв бол хүүхдийн сүн шүдний талаарх мэдээлэл үзэгчдэд хүргье гэж шийдсэн ба. Ер нь хэдийн хэр хугацаанд энэ сүн шүд нь бүрэлдэж эхэлдэг юм болоо. Амны хүндийн ер нь үүсэл тавигдаж эхлэхээс эхэлж байгаа. Жирэмсний 4-өөс 6 дахь 7 хоногоос эхлээд болоод хүүхдийн шүдний их өсөр аманд бол амны их өсөр тавигдаж эхэлж байгаа. 12 дахь 7 хоног буюу жирэмсний 3 дахь сараас эхлээд эрдэсчлэлтийн үе маань явагдаж эхэлж байгаа. Эрдэсчлэлт гэдэг маань бол шүдний хатуулаг чанарыг хэлдэг. Цаашлаад идж байгаа хоол хүнстэй тэрэндээ бол эрдэсчлэлт ихтэй хоол хүнсийг төлхөө хэрэглэх юм бол ер нь бол хүүхдийн маань шүдний хатуулаг чанар нь бол хамт явагдаж байна гэдэг нь жахан зүйтэй. Хүүхэд эхийн хөвлөгөөс төрөн гараад одоо хамгийн эхлээд сүн шүд гардаг шүү дээ. Тэгэхээр эцэг эхчүүдийн дундаас сүн шүд нэгэнд солигддог одоо байнгын шүд биш учраас сүн шүдийг арчлах хэрэггүй, хүүхдийн шүдийг угаах хэрэггүй гэх мэтчлэн амд амьд саринд их байдаг л та. Ер нь бол сүн шүдийг багаас нь бол
бол заавал шүд гарсан үе гэхгүйгээр хөхөж явах буюу угж хөхж явах үед нь заавалчгүй өнгөрийг цэвэрлж явах хэрэгтэй. Амны хүндийг цэвэрлэнэ гэж ярьж байгаа. Хөхөж явах үед бол сүний хүчлээс шалтгаалаад өнгөр үүсэж байгаа. Энэ өнгөрийг бол заавшгүй авч цэвэрлж явах хэрэгтэй. Өдөрт нэг удаа ээж нь цэвэрлж өгч явах хэрэгтэй. Амны хүндийг ерөнхийдөө цэвэр байлгаснараа дараагийн сүм шүд бүрэлдэх буюу сүм шүд үүссэн дараа бол хорхоод хүч гэдэг юмтэй өвч үүсэхгүй байх бас нэг шалтгаан болж өгч байгаа. Залмин жойлоо хүүхдийн шүдийг хэрхэн яаж угаах вэ гэдэг зөвлөгөө хүргэе тийм ээ. Хүүхдийн шүдийг бол угаахдаа ээж нь бол өвөр дээрээ өвдөг дээрээ хүүхдийнхаа толгойг тавиад дээрээс нь харж угаавал бүх зүйлийг харагддаг учраас ерөнхийдөө бол бидний ийм төвшөнд гэсэн үг тийм. Угааж эхлэхдээ болохоор зэрэг одоо амны хүндийг цэвэрлэхээс эхэлнэ гэж байгаа тийм. Энэ болохоор энэ үед нь болохоор заавалжгүй сүм шүд гарсан байх албагүй. Тэр үед болохоор finger brush буюу зориулалтын шүдний хэрэглэгдэхгүй бас байгаа. Өөртөө ингээд зориулагдсан бүх зөөлөн тэгээд 7 ор хураандаа хийгээд энэ болохоор зэрэг шүдний завж тэгээд сүүний хүчлийн одоо тэр үлдэгдэл өнгөрийг цэвэрлж явах зориулттай. Зүгээр гэрийн нөхцөл заавалжгүй юм зориулт юм байхгүй бол зүгээр марлыг 7 ор хураандаа ороогоод муу адилхан бол өнгөрийг заавалжгүй цэвэрлж явах хэрэгтэй. Хоёр завж руу гараа оруулаад тэгээд мөн хилний өнгөрийг авч явах хэрэгтэй. Өдөр болгон цэвэрлэх хэрэгтэй юу? Тийм, өдөр болгон цэвэрлж явах хэрэгтэй. Өвдсөн усанд дүрээд тэгээд хүүхдийнхээ амыг цэвэрлэхдээ хоёр завж руу нь бол ингэж оруулж явуулаад тэгээ мөн уруулын хэсгийг бол мөн завж хоёр тал руу нь явуулаад наадлын хэсгийг явуулаад тэгээд дээдлийн дотор талын ийм үед бол яг хүүхдийн энэ үедээ болохоор зэрэг шүд ургаагүй байдаг болохоор зүгээр одоо буйлтэй энийг бол энэгээр бол цэвэрлж яхад бол ямар ч тийм өвдөх юм уу завир бол байхгүй байгаа. Ер нь 6-аас 8 сартаагаас эхлээд анхны цахиур гарч эхэлдэг хүүхдийн шүд ургаж эхэлдэг гэж байгаа. Тийм энэ үеэс нь эхлээд бол сайзыг хэрэгжилж ээж болно. Гэхдээ энэ муу адилхан эннийхээ өмнөх одоо нүстэй хэсгэр ч гэсэн нэг хэсэгтээ бол угааж ээж болно. Шүд гараад дээдлийн шүднүүд гараад эхлэхээр зэрэг хүүхдийн үүдэн хоёр шүдний тэнцэх хэмжээтэй өсний одоо сайзны өргөн уртан тийм байх хэрэгтэй байдгийн. Хоёр үүдэн шүдний хэмжээтэй. Тэгээ энэ дээр тавигдах нь бол хүүхдийн чихчийн өрөөний хомсны талианы хэмжээтэй жижиг оог тавьчихна. Оог хэрэглэхдээ бол 3 наснаас эхлээд хүүхдийн зориулалтын оог угааж хэрэглэхдээ 7 наснаас 6-7 наснаас эхлээд бол байнгын оогоор угааж авах. Ерөнхийдөө усанд одоо буцсан усны сайзаа дүрж агаад тэгээд эхлэхдээ болохоор зэрэг арын шүднээсээ эхлээд дээдл нь юм уу доотлол нь байсан ч гэсэн араас нь л эхэлж угаах юм байна. Эхлээд ерөнхийдөө бол сольжсэн ч болно энэ байрлалыг тэгж сольж угаахад ерөнхийдөө бол хүүхэд бас заавал ганцхан талаас нь гэхгүйгээр өөрт нь зүгээр сонирхолтойгоор ч юм уу тиймэрхүү байдлаар угааж заншуул зүгээр. Тэгээ энэ үед нь бас тал бариулчвал зүгээр гэдэг. Өөрт нь бариулж байгаа юм харуулад за талаа бариараа таландаа хараараа өөрийнхөө шүдийг дээрээс нь доош нь буюу шүүрт хөдөлгөөнийг мөн эргэлдүүлэх хөдөлгөөнийг чухал цуг хийж явах хэрэгтэй. Арийнхаа шүднээс эхлээд эргэлдүүлэх хөдөлгөөнөөр хийлээ доош нь ингэж шүтрлаа. Үүдэн шүдэл рүүгээ орохдоо мөн дээрээс нь доош нь шүүрт хөдөлгөөнийг хийгээд мөн эргэлдүүлж бас болно. Тийм. Тэгээд нөгөө тал руугаа эрэхтэй сайзаа эргүүлээд тэгээ арын шүднээсээ дахиж эхэллээ. Арын шүдээ бол мөн адилхан эргэлдүүлэх хөдөлгөөнөөр хийж болно. Тэгээд доош нь ингэ шударч угааж болно. Зажлах хэсгийг угаахдаа мөн нааша цаашаа хөдөлгөөнийг бол оролцуулж болно. Ингээд ерөнхийдөө дээдлийн хэсэг угааж дуслаа гэж үтсэн тохиолдолд сайзыг мөн адилхан ингэ цэвэрлэж хэмжээтэй. Тэнцээдлээ угааж ихэд адилхан мөн арын шүднээсээ эхлээд эргэлдүүлэх хөдөлгөөнийг оролцуулаад дээш нь шутраад доотлын шүдийг багтаа дээрээсээ доороосоо дээшлэх одоо тий үүдэн шүднүүд ингэж хаваалцж байна. Тэгээд аргашаага энэ хөдөлгөөнийг оролцуулаад зажлах хэсгээ угаахдаа мөн нааш цааш дотор талын мөн адилхан эргэлдүүлэх буюу үүдэн шүдний дотор талыг мөн доороос нь дээш нь
Хүүхдийн шүдийг цэвэрлэхдээ давхар хилээг нь цэвэрлэх хэрэгтэй юу? Хилийн юу яаж цэвэрлэх хэрэгтэй гэдэг юм? Өнгөрийг бол заавалжгүй авах хэрэгтэй. Хилээнаш нь гаргаж шүдээ хилээ гаргаж байгаа тохиолдолд бол зүгээр гаргаад явчихын. Заавалжгүй цааш нь хоолоор нь гүн хийгээд авах шаардлага байхгүй л дээ. Ингэж юу хагаад өнгөрийг бас цэвэрлэж өгч байх хэрэгтэй. Тэр өнгөр цэвэрлэхгүйгээр 1 хоног байхад цаашдынх нь цоорл үүсэх их үүсвэр тавигдчихэдэг болохоор энэ бол хамгийн чухал байгаа. За PDIS-ийн эмнэлгийн найрс гоозоос шүдний бүх төрлийн эмчилгээ үйлчлэгийг үзэгч та бүхэнд санал болгоод учраас таны хүүхэд тань хэрвээ бас сүн шүд нургаж эхэлж байгаа бол мөн одоо байнгын шүд нь гарч эхэлсэн байгаа бол мөн танд шүдний ямар нэгэн асуудал тулгараад байгаа бол PDIS-ийн эмнэлэг дээрэж үнэгүй зөвлөгөө онцлогоо хийхээс гадна бас эмчилгээнүүдийг хэлэх боломжтой байгаа юм шүү. Ингээд нэвтрүүлгийн маань зөвлөгөөний болон харийн хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлэгт хамт байсан танд баярлалаа.